Дараа чанга чанга Хэн бэ? За одоохон. Бүрдэх юм байхгүй. Өдөрт чи яах ч юм? Оо, миний охин, оо, сайн уу, миний охин, сайн. Хүүш, хэн бэ та чинь нүш? Сайн байна уу? Оо, за ийшээ сууцгаа, сууцгаа. Хугацаанд дээр миний хүүхдүүд сууцгаа. Ийшээ сууцгаа. За, басанда яг өөрийнхөө Ийшээ сууч юм. Что хэн бэ? За, сайн байна уу, миний хүү? Сайн, сайн. За, миний хүүгийн нэр нь хэн? За, Баянбаатар. Баянбаатар. Тий. Баянбаатар. Нас нь хэд вэ? Нас одоо 20 20. Сайхан нас. За, тэгээд миний хүүгийн аль сургууль миний хүүг одоо төгссөн? Америкт, Хамилтон. Гадаадад. Тийм үү, гадаадад. Одоо манай энэ ажилгүй шар юм чинь ерөөсөө Монголдод хэн чамтай ирсэн юм чи? Манай энэ ажилгүй шар юм чи одоо Монголдо төгсөж байгаа. Одоо энэ дээр харин бас болох гээд л байна. Болох гээд яваа л. Ээж аав нь юу хийх вэ? Аав оюун толгойн захирал шүү дээ. Оюун толгой. Захирал. Тийм. Захирал юм тийм. Миний хүүгийн ээж нь юу? Ээж болохоор хуваарийн бизнес эрхэлдэг. Бизнес. Тийм. Аа, тэгээд миний хүү чи одоо гэр нь хаана? Гэр ойрхон Кинг Tower. Кинг Tower. Тийм. Хаана яах вэ? Кинг Tower. Ойрхон хоёр хүүгийн цаана. Хоёр хүүгийн цаана. Аа. Тэгээд энээс өөр юм одоо чамд олдсонгүй юу? Ээж одоо болно шүү дээ. Хэн чамтай ирсэн юм? Энэ хүүтэй хийж байгаа. Аа?